Яа, манайхаа өдрийн мэнд ээ. За, өчигдөр тодорсон Land Cruiser 200 автомашины маань супер азтан автомашина гардаж авахар хүрэлцэн ирсэн байна. За, сайн байцгаана уу? Баяр хүргэе. Баярлалаа. Баяр хүргэе. За, гэр бүлээр ирсэн байна те. За, сайхан өөрийгөө танилцуулнаа. За, намайг Давааны минь сэргэлэн гэдэг, Улаанбаатар хотод эхнэр хүүхдийн хамт ажиллаж амьдардаг залуу гэр бүл байна. Ааха. За, тэгээд манай суглаанд хэзээнээс оролцож эхэлсэн? Яаж оролцсон гэсэн бэ? Ер нь бол бараг 4 5 жил л орж байгаа. Тэ, тэгэл ман нэг найз энд нэг ийм суглаа байд юм байна. Чи нэг ороод үзээч гээл. Тэгэл тэрнээс хойш ер нь ууггүй сайн орсон да. Ууггүй орсон. Тэ. Тэгээ манайхаас ямар нэг юм хожиж байгаагүй, анх удаага хожиж байгаа те. Тэ, өстой анхных. Бусдаа хөрөнгө оруулаад, бусдыгаа дэмжээл, алгаа тишаал явж исэн те. Төө, тий. Тэгэл за, миний нэг ээлж ирэх бах та гээл, тэгэл хүлээгээл байж, тэгэл өстой яалтчгал ирдэг л юм байна, өстой итгэж өгөхгүй тэгээд. Маш их сандралтай шиг байна шүү дээ. Одоо харин тэгж юм бүр. Тэгээ манай хамгийн гоё эмоцтой гэр бүл байсан. Өчигдөр гоё яхад маш гоё эмоцтой хүлээж авсан те. Харин тэгсэн. Тэгэхэд өмнө нэг хүн залгасан гэсэн үү те. Тэ, өмнө нэг хүн залгаа яаж яах өчигдөр охины маань би жоох халуурж малуураа, тэгээд бид гурав эмнэлэг дээр байсан чи баяр үргийг ороод ирэхээр нь юу лээ чи, өнөөдөр чи энэ төрсөн өдөр өдөр янз бүрийн юм боллоо яалаа гэ, та дугаар андуурч уу гэдгсэн чи өө удахгүй тань руу OneLife-аас холбогдох хаа гэл, тэгэл аа за, машин нөө юу вэ гэл, хамгийн сүүлд юу боллоо гэл, тэгэл байж, тэгэл танахаас дуудлага ирээл, тэгэл итгэдэггүй байлээ хүн. Тех бах те. Тэгээ бие организмд ямар өөрчлөлт гаргах? Өө, тэгэл хамаг би арзаагаал одоо хүртэл ингээл Арзаагаал. нэг жоохон арзаагаал хөлрөөл. Итгэхгүй, тэгээд итгэхгүй байсан шүү дээ. Тэгээ одоо яг машиныхаа хажууд ирсэн, машинаа харсан чи ямар вэ? Өө, өстой сайхан хэрэг байна өө, өстой одоо л итгэж чинь та. Одоо л итгэж байна уу те. Тий, одоо л өстой яг нэг өчтөр шөн тэгээд өстой үний юм болов уу гэж битээр хоорондоо ярилцаа. Яа, тэгээ маргааш л хоёул үзэндээ гээл. Тэгээ нөгөө нэг 100% дүүрсэн гэдэг машиныхаа зургийг хараад харсан уу? Харсан, харсан. Тэгэл танагаас дуудлага ирээл шууд ихнэрлүүгээ чи юу яа да live руу ороод хаа минь намайг азтан болцсон гэдэг юм гээд, тэгээд яг ороо харсан чи яг над руу залгаад таарал, тэгэл за, нэрээ 200 болчлоо да гэж, тэгэл баярлал. Эхнэрээ хамт та гурав чи хамт явжсан. За, эхнэрээ сэтгэлийг сонсноо. За, эхнэр өөрийгөө эхлээд сайхан танилцуулж. Намайг Фонцог нарын мөх цэцэрлэг гэдэг. Би Ялган Accessories компанид ажилладаг. Одоо тэгээд нөхөр хүүхэдтэйгээ ажиллаад амьдраад Улаанбаатартай байж байна. Сэтгэл бол бүр амар гоё юм аа. Бид хоёр нөгөө хоёулаа хамт ордог байсан болохоор тэгэл одоо энэ удаа би орчие, чи энэ удаад орчих гэл тэгж ордог байсан. Маа нөхөр болохоор дандаа том машин дээр орно. Би тэгэл 41 16 гэл. Олон азтан. Тий, нөгөө олон машинтай тиймүүд дээр айгүй их ордог. Эмэгтэйчүүдийн суглаас зарлагддаг. Тий, эмэгтэйчүүдийн юмнууд дээрээс айгүй их орно. Тий. Тэгэж бас ордог байсан. Тэгээд ер нь Манайхан сэтгэл бүр дээр чинь амар гоё. Одоо нөгөө азтан болж байгаа хүмүүс чинь дандаа эхнэр нөхөр залуу гэр бүлүүд чи яг хоорондоо ярилцж байгаа л ордог. Тэгээд юм хожичдаг те. Тий. Ээлжлээл. Тий. За, Сэтгэл бол бүр үнэхээр гоё. тэгээ манай хоёр чи юу гэлээ, одоо нөгөө нэг ойрхон хурманд явах гэж байгаа те. Тий. Тий, Тэгээд манай машин үеэл аавна гэж ярьжсэн гэлээ. Манай үеэлэгч хөрөм одоо 9 сарын 10-нд болох юм. За. Тэгээ өвтөр хооронд яриад аа хараа хөрөмд явахдаа 200 оноод явбал гоё те гэж ярьж тэгэл. Ааха. Яалч л одоо унаад явхаар боллоо. Яалч л одоо унаа явахаар Харин боллоо те. хэдхэн хоногийн өмнө яриад тэгэл байжсэн. Тэгээ хормынхаа цуваанд 200 унаал явж тээ. Хайр. Хүмүүс маа сайхан баяр хүргээл комент чидээ. Оо, баярлалаа. Бүгдэнд нь баярлалаа. Та өгдөд ч гэсэн аз зөндөө ирэх баха. Энэ өстой үнэхээр хүнд үн зөв. Тэгээд одоо яг юу гэж хэлэхэд итгэхэд хэцүү л. Тэгээ яг өөр дээр нь ингээд хүрээд ирэхээр хүн тэгээ үнэмшдэг л юм байна ер нь. Надад суглаанаас ингээ машин хожиндоо гэдэг тийм юу ер нь бол бодож байгаагүй. Гэхдээ хожоосоо гэдэг бодол бол ботроо битүүхэн тэгээл явдаг байсан тэгэл. Бас нөө хожиндоо гэд, хожоосоо гэж 4 жил бодол тэгээ яваад байна гэдэг чинь бас хожино гэж яваад байна гэсэн үг те. Тий. За. За, Тэгээд тэгээд хамт нөгөө суглаагаа бүтээлсэн нийт хүмүүстэй бүгдэнд нь бүр маш их баярлаа. Бүр үнэхээр их баярлаа. Тэгээд танай хамт олонд ч гэсэндээ ажлын өндөр амжилтыг хүсье. Хүмүүсийг ингэж их баярлуулдаг ажил хийдэг болохоор та хэдийн ажил ч гэсэндээ бүгд бүр өөдөө дээшээ бүр амар сайн байх болтугай гэж хүсэн өрөөё. За, баярлалаа. Ерөөл утаршгэ. За. За, тэгээд одоо нөгөө нэг албан ёсоор машиныхаа дэлгүүрийг гардуулж өгнө. За, тэгээд танаа гэрүүлд One Life-ийн зүгээс албан ёсоор Land Cruiser 200-ийн дэлгүүрийг гардуулж өгч гинөө. Алтан шар зам нь үлзийтэй холдгой. За, ингээд манай 200-ийн манай азтан автомашина гардаж авлаа. Тэгээд хэдүүлээ өнөөдөр Lexus 600-ийнхаа азтанг бас тодруулна. Тэгэхээр манайхан 600 дээр орж ирсэн хүмүүс маань бүгдэнд нь амжилт хүсье. 600 авъя да гэж энэ тэглэв яах вэ? Өнөөдрөөс 600-ийн азтан шалгаруулах явна. Бүх хүмүүстээ амжилт хүсье. Тэгээ удахгүй азтан шалгаруулах live аар уулзцаая. За, манайхан чи гой гой comment бичээд хөөхөн юм бэ, гэр бүлд нь над жаргалын дэд хүсэн өрөөё. Амьдралд за за манайхаа өдөр 600-ийнхаа азтан шалгаруулах live аар уулзцаая.